Бүтээгчдийн ертөнц тэнгэр газрыг холбосон эрчим энергийн сувгаас энэ удаагийн подкаст эхэлж байна. За өнөөдөр их цагштай бид хоёр видео сүнсний сэрэлт явагдаж байгаа. Хүмүүстэй зориуллаа тий. Ер нь бол өмнөх подкастууд маань илүү сүнсний талдаа гүн гүнзгий мэдээлэл өгөх юм жоохон гүнзгийрсэн маягийн подкастууд явагдчихсан. Өнөөдөр бол жоохон илүү массын хачааг хандлага руу хандсан. За энэ тарих гэж яриад байгаа, сүнс гэж яриад байгаа, зүрх сэтгэл гэж яриад байгаа, сэтгэл хөдлөл гэж яриад байгаа тий. Оюун бодол гэж яриад байгаа. Энэ болгоны нэг ялгаа цагийг гаргах ийм хөнгөн ярианы сэдвээр ярилцъя гэж бодоод сууж байна. За тэгэхээр хоёулаа яриагаа эхлээд хүний бие махбод энэ физик бие гэдэг тийм махан бие гэж ярьж байна. За энэний цаана ер нь амь гэдэг зүйлийг хаана оршоод байна вэ? Бидний сүнс ер нь яг хаана байрлаад байгаа юм бэ? За тэгээд энэ махан биенээс гадна сэтгэл хөдлөл, оюуны бие гэдэг хүний 7 ариун биеийн тухаас ярьдаг шүү дээ тий. Энэ тухай таас нэг дэлгэрүүлээд хүмүүст энгийнээр тайлбарлаад өгвөл. Бид нар чинь өөрсдөө амьдралын үргэлжлэлгээ ярьдаг шүү дээ. Ээж аав үр хүүхдүүд. Тэгээд үр хүүхдүүд цаашаа ахаал үр хүүхдэд төрүүлээд амьдрна. Энэ болохоор бид нар байнгын хэрэгцээ ааш тий. Үр хүүхдээ үлдээх нь байгалаас бидэнд тавигсан үүрэг. Тэгээ бид нар үр хүүхдээ төрүүлж явахдаа энэ 8 амьдралд амьдрах хэрэгтэй болдог гэх юм уу? За жишээ нь үр хүүхдэггүй ээжиж амьдарч болно шүү дээ. Болно. Гэхдээ хин нэгний төрүүлсэн үр нь болоо та өөрөө мэдгэлсэн мэдтэй. Тийм учраас ерөөсөө амьдрал бидраас үргэлжлэл шаардж идэг. Үргэлжлээ бид нар үлдээхийн тулд өөртөө амьдралыг ойлгож амьдрах урлагт суралцах тусмаа үр хүүхдүүдийн маань амьдрал цаашаа илүү амьдралыг амталсан, амьдралаас таашаал хүртсэн тий. Амьдарч явах явцдаа өөрийнхөө дотоодд байгаа. За одоо нөгөө ярьж байгаа зүрх сэтгэл оюун ухааны хүчүүдээ гаргаж маш юм чадварлаг байдлаар тий энэ амьдралд хувь нэмрээ оруулж дараагийн амьдралаа өсгөж. Нэгсэн хүн нөгөө амьдралын нэг хэсэг болохоор амьдралын хэлхээсийг цааш нь үргэлжлүүлэх үүргийнхаа дагуу цаашаа үр удам нь үлдэж хэлхээс нь үлчиж явдаг тий. За үр хүүхдгүй хүмүүс энэ амьдрал тий бусад хүмүүсийг үр хүүхдээ гэж сэтгэх тайтай том зүрх сэтгэлтэй бас ирсэн байдаг. Тэднийг үр хүүхд чиг авч үздэг. Тэднийг амьдралынхаа үргэлжлэл гэж бодож сэтгэдэг хүмүүсээс цаанаасаа үр хүүхдгүй ирж болно. Тэгээд дээрэс нь үр хүүхдийн давтамж ичимд тий амьдралын орооцолтон үсэхгүйгээр цаанаасаа энэ өгдөл томтой бүгдийн төлөө өөрөөсөө маш их хэрчим гаргаж тий өөрчлөлт хийх ёстой хүмүүс. Энэ талбар дээр төв авдаг байх нь шүү дээ. Үр хүүхд гарах талбар дээр. Ер нь бол бидний дотод нэг зориг гэд нэг юм байна да. Хүн болгоо амьдарч байхдаа дотроосоо өөрийн ирэхгүй илэрхийлэгдэх хүсэл тэрийгэ биелүүлэхийн тулд хөдлөх ийм амийн эрчимтэй байгаа таацтай амьтай. Тэгээ энэ амь чинь та нарын биеийг хөдөлгөж, удирдах, бодуулж, сэтгүүлж, тий сэтгэл мэдрэмжийн эрчмийг мэдэрч, амьд гэдгээ ойлгуулдаг. Тэгвэл бидний энэ махан биеийг цаана сүнсэл байгаа. Гэтэл хүмүүс сүнсийг ойлгодгүй. Ядвал амьдарч үзээгүй учраас. Санамаас бид амьдрал байгаа юм шүү. Яагаад амьдарч үзээгүй гэж. Хэрвээ та амьдарч үзсэн бол сүнсээ ойлгосон байна. Тэг өөрөөр хэлбэл та амьдралд ирчээд амьдраагүй юм шиг амьдарч байна. Та зүгээр энд тий яг өөрийнхөө болж чадсан хүн амьдарсан шиг амьдардаг. Өөрөөрөө байж хизээж чадахгүй байгаа хүн бол амьдралын урсгал урсаж байдаг. Урсгал давуу идэхгүй амьдардаг гэсэн утгатай. Тэгвэл хүн насаараа л амьдралын төлөө
Өөр хүүхдийн төлөө амьдраад хахад яагаад амьдраагүйгийн тоонд орчиж байгаа юм бэ? Та яагаад гэвэл яг өөрийнхөө одоо зүрх сэтгэлийг нийгээг байна. Тэгээ зүрх сэтгэлээ нэхэр хүний дотроос тэгээ яг энэ амьдралд ингээд зорж ирсэн таны өөрөө ч мэдэхгүй тэр их хүсэл тэмүүлэлүүд гарч идэг. Тэгвэл энэ зүрх сэтгэлийн ард бидний сүнслэл байна. Таны зүрхэнд цохилт үүсгэж байгаа сүнстэй нь бид одоо би гэж яахтаа ингээд цээжин дээрээ гараа тавьдаг шүү. Энэ өөрхөн зүрхэн дээр тавьж байгаа. Цаана нагаа сүнсээ илэрхийлээд байгаа. Гэтэл хүмүүс юм сүнстэй гэдгийг ч мэдэхгүй амьдарч ийн гэдэг чи идэхгүй амьдраад байгаа. Идэхгүй зүгээр яг энэ зовлонгийн урсгал дотор одоо өөрсдийгөө бүтээх гэдгийг мартаад зүгээр нийт урсгалд урсаад байгаа. Зовж урсаад байгаа юм шүү тийм. Одоо тэгэхээр тэр бидний амьдралын зорилго гэд нэрлээд байгаа юм чинь ухтаа бол бидний сүнсний энэ амьдралд хийж бүтээхээр ирсэн зорилго байгаа дээ шүү дээ. Тэрийг бид нэр сүнстэйгээ нөгөө сүнсээ мэдрэхгүй байгаа учраас сүнстэйгээ одоо холбоотой мэдрэмж тогтоож чадахгүй байгаа учраас тэр зорилгоо анзаарахгүй. Тэг амьдралд яг юу хийх гэж ирсэн бэ гэдгээ ойлгохгүй. Ойлгохгүй байгаа учраас тэр амьдрал нь өөрөө одоо яг амьдарч байгаа юм шиг биш. Яг сүнснийхаа тэр өөрийнхөө тэр сүнснийхаа гэдгээр бас нэг юм тусдаа нэг юм шиг ойлголт авах гэдэг шүү. Өөрийнхөө гэж цээжин дээрээ гараа тавьчаад өөрийнхөө амьдраг байна. Цээжин дээрээ гараа тавьад өөрийнхөө амьдраг. Тэгвэл юугаар амьдраад байгаа? Та тэг ингээд зүрхээ хаацсан буюу сүнсээ хаацсан. Зүгчин зогчл байгаа. Гэтэ сүнсний мэдрэмжээ мэдрэхгүйгээр үгүйсгсэн ирчмээ та тархин дээрээ төвхтэй амьдардаг. Яагаад тархин дээр төвхтэй амьдарч байгаа гэхээр бидний тарих энэ махан биеийг энэ дотор оших зүрхний ард цоглох сүнсээ энэ амьдрал дээр хамгаалж илэрхийлж амьдрах зорилгоор бидний энэ тарих оюун сүнснээсээ яг одоо дотор байгаа өгдлүүд ингээд тэр чигт нь хуулаад гараад ирс учраас өөрийгөө би гэж андуураад байгаа шүү дээ. Тарих би гэж андуурдаг. Гэтэ сүнсэн дээрээ гаад очиод ааш зүрхэн дээрээ. Гэтэ би яриад байгаа чинь андуурсан бидний тарихтэй сүнсгүй юм шиг амьдэрсэн тарих маань л яриад байгаа гэсэн үг. Тэгээ зүрх сэтгэл хаалттай болохоор бид тэр тарихаараа амьдрах гэж хичээхэд таны зүрх сэтгэлээс таны амнаас амин эрчим урсаж амьдралаа ингээд нийлэгдэж байхдаа та яг амьдралд ингээд амьдарч байгаа мэдрэмжээ сүнс чинь эрчимээ урсгангаа мэдэрдэг. Гэтэл энийг хаачаа оюун ухаанаараа бигээ яваад тахаар та амьдралд ямар ч амин эрчим нийлүүлэхгүй зүгээр л одоо амьдралын оюун ухаанаас сурсан мэдсэн гэдг нь өөртөө ингээ эргэн сансан бидний сүнс чинь бүгдээр ингээ аваа мэдлэгтэй. Тэгээ энэ агуу мэдлэгээ зүгээр л амьдрал эргэн санагдаг. Амьдралаас хаарсан мэдсэн юмнасаа. Тэгээд нэг жаахан одоо мэдсэн зүйлтэй өөрийгөө итгэждэг. Тэгээ энэ өөрийгөө гэж итгэсэн дүр дотроо бас маш олон дүртэй. Хүн чинь айгу ухаантай аадтай гэртээ ирэхээр ээж олчдаг. Ажил дээр очихороо тийм альбан тушаалынхаа дүрээ гаргацдаг. За хайртай хүндээ болохоор эрхэж нэлхэрдэг дүрээ гаргацдаг. Хамгийн ад үздэг хүндээ хамгийн муухай дүрээ гаргацдаг тий. Ингээ хүнээс маш их сэтгэл хөдлөл илэрхийлэгдэж байгаа зү. Тэр сэтгэл хөдлөл болгон чинь тархин зохиосон дүр болгонд цогцсон байдаг. Одоо ингээ бидрийг нэг төөрөгдүүлдэг юм тий. Үнэхээр сүнс бидний ам одоо өөрөө би юм болвол зарим тохиолдолд ингээд сүнс залцсан гэж ярьдаг шин. Сүнс нь биенээс нь гараа авцсан. Тэр сүнс чинь тэнд явж гин, энд явж гин гэж ярьдаг тий. Тэгтэл одоо тэгээд байгаа юм болвол би яагаад өнөдөр амьд байгаад байгаа юм бэ? Сүнс чинь зайлц ирнэсээ зайлаа тэд тонцсон байна мэн гэдгсэн чинь нөгөө хүн тэнд зүгээр л амьдраад явж идэг шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр одоо яг тайлбарлал яагаад гэдэг юм болов? Одоо хүний сүнс гэдэг чинь нэг гэсэндээ энэ дэлхий дээр чинь юм амьдралын урсгал байгаа штэ. Бид нар ингээд одоо хоёулаа яриад сууж байхад хоёулынхаа донд ингээд үг яриануд гарч байна. Би нөгөө ингээд харцаараа ширтэж байна тий. Тэгээ энд ингээд чи хоёрын ингээд эрчим байгаа учраас хоёулынхаа донд яг энэ хотын дотроос гарах үгнүүд миний дотроос гарах үгний хооронд юм эрчим үсээд сүнс өөр хоорондоо ингээд харилцаж байгаа юм.
Хоёлаа сүнсээр ярьж байна. Аа. Бусад үед бол тий тарих хоорондоо харилцсан гэсэн. Рефлекс шиг ажилтдаг хүн шүү дээ. Програм шиг ажилтдаг гэсэн үг. Гэтэ цаана нь бол бидний сүнс харьцаад байгаа. Наан нь болохоор бид хоёр тарихаараа яриад байгаа. Хэрэг сүнсээ хацсан үедээ. Зөв. Тэр үед болохоор ингээд дотроосоо илэрхийлээд гарах юм яг гаргаж чадахгүй. Наан нь ингээд заавал тархиныг ингээд санаа завсан өөрийгөө хамгаалтын системтэй тий нэг тодорхой үүсгэсэн дөрүүдээр яриад байдаг. Хүмүүсээ сэтгэлээсээ ялж чадахгүй нь тий хараас ингээд хуурамч инегээл ингээд дандаа нэг ардаа нэгэн бодоол тий. Юу бодоод байгаа өөрийгөө хамгаалах байр суурь бодоод байгаа шүү дээ тий. Чөлөөтэй ингээд урсгаж илэрхийлж чадахгүй. Хаагдмал байдалтай байвал тархиараа ялцж байгаа харилцаахгүй. Нэг би нэг юм дээр сонсчихсан юм байна. Ингээд одоо зүгээр энгийнээр зөвлөлөд ярих юм бол одоо ингээд тогтой зөвлөж ярьсан байл л тий. Цаанаасаа нөгөө тог тасарлаа. Гэтэл тогны утсан дотор ингээд тог үүж байгаа тий байгаа. Тэндээс нөгөө тасарсан их үүсрээс ахгуулаад тэр читингийн гэрэл дээр ирээ эртэл тэнд тогны эрчим явж байгаа. Тэгээ тэр дуусан шавхуртал тэнд гэрэл хасна гэж байгаа байхгүй юу? Тэр шиг хүний биенээс сүнс гараа явцсан ч гэсэндээ хүний биеинд өөрөө хуримтлуулсан амийн эрчим байж байгаа учраас тий тэр амийн эрчим барагдлаа хүн амьд юм шиг харагдана гэдэг аахгүй юу? Тэгээд одоо сүнс нь гараа явцсан шүү дээ. Тэгсэрнээсээ бидний ч нөгөө амьтай байлгаж байгаа зүйл нь сүнс гэдээ ярьчлаа. Тэнгүүд сүнс нь гараа явцсан ч гэсэндээ хүн яагаад амьд байгаад байгаа юм бэ гэхээр зүгээр тэр амийн эрчмээрээ амьтай юм шиг харагддаг гэдэг. Энэ дээр бас тийм байхгүй юу? Яг амьдрал дотор ингээд бид нар сүнс маань оршиж байгаа. Тэгээд бид энэ дэлхий дээр нэг энэ амьдрал дотор нэг ажил хийх гэрсэн байна шүү дээ зорилготой. Тэрийг хийх байж байгаа. Гэтэл яг бидний амь биенээс амь сүнс маань гараа явсан бол бид нар үхсэн баа. Яг бол тэр сүнс өөрөө бидний зүрхийг цоглуулж идэг. Яг биеинд бас юм олон төрлийн сүнсүүд байх нь тийм. Тэнгүүд яг амь сүнс бол гарааг байх нь шүү дээ. Тэр хүний ингээд нөгөө дотор нь яг одоо үйлдвэрлэгч сүнс гэж байдаг байхгүй. Үйл хэргийг хариуцж исэн. Одоо сүнсэн зайлцсан байна. Ажил үйлсний үсэ бүтгээ болчтой тий. Сүнс сүлтийн дуудыг гэдэг юм өгнөд байна шүү дээ. Гэтэл сүнс зайлах гэдэг үгний тэр сүнс нь биенээсээ гараа явцсан даач гол нь биш. Бүр сайн яриул тий ингээд сүнс одоо ямар ч ажил хийх боломжгүй болтлоо хаагдцсан. Тэгээ тэр сүнсний ингээд нөгөө одоо нэгэсэндээ энэ маш том тэглүүр гацаанууд усцсан байдаг. Тэр нь яг одоо жишээ ингээд сүнсний сэрэлт хийж байгаа хүмүүсийн бүх ингээд ажил төрөл юм нь бүтгээ болоод тий маш их сэтгэлийн уналттай болоод үйлдэх чадамжгүй болоод хамаг бие нь хүндрээд тий ерөөсөө юу ч хийх чадамжгүй болтлоо сурж байгаа шүү. Тэний цаана яг уг сэтгэлдээ доторх сүнс нь сэрхгээд өөрийгөө биегээ андуурсан нөгөө тарих буюу өөрийгөө хуулаад тэнд одоо бие сүнс гэж яддаг л да. Бие гэж итгэж байгаа сүнс нь зайлцсан байдаг. Тэгвэл тэр биегээ ботцсон сүнс нь дотор нь тий одоо гол амь оруулж байгаа сүнс чинь өөрийг нь амьдруулж байгааг ойлгуулахын тулд хаалт үсгсэн байдаг. Тэгээ тэрийг нь одоо нэг юм сүнсний сэрэлт мэрлэлтийг ойлгодгүй хүмүүс сүнсэн зайлцсан гэж бас нэг хэлж болно. Эсвэл одоо тийм ингээд хүн одоо нэг хүчтэй цочоод ч юм уу тий. Ингээд би одоо сүнс эрчим нь ингээд биеэсээ гарсан гэж ярьдаг шин. Эсвэл дайлганд дайруулсан. Хэрвээ хүн дайлганд дайруулчихсан бол тэр хүний одоо амийн сүнс биеэсээ шууд гарсан бол хүчдэг. Гараагүй тий ингээд эрчмийг хуваалцаад байдаг. Таталцаад. Тэр үед тэр дайрлагын эрчмийг ингээд зогсоох юм бол дайрлага гэдэг чинь ингээд даалт ертөнцтэй бол тий сүнс хураагч эрчим штэ. Сүнс хурааж сүнсний идэвхтэй амийн эрчмийг ашигладаг. Тийм сүнсэн одоо нэгдэл орон зай байдаг. Сүнс хохирогч орон зайнууд гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр одоо эрчим нь тийм ингээд булаацалж байгаа үед хүн дайлах дайруулж байгаа ингээд ухаан солиотой юм шиг болоод сүнсэн дотор ингээд аа гэсэн үг шүү дээ тий. Орж гараад байгаа юм шиг юм байгаа учраас тийм болчихдог. Одоо тэгэхээр биднэрт ингээд сүнснээс сэрэлт явагдаж байна шүү дээ тий. Энийний цаана одоо яг
ямар хууль дүрм зарагдаад байт юм болоо гэж би бас боддог байхгүй заримдаа. Хүн угаасаа тийм дэлхий дээр сүнс маань нэг тодорхой үүрэг зорилго биелүүлгээд төрсэн байгаа. Тэгтэл бүх зүйлийг анх тархин дээр мартуулад байна шүү дээ. Сүнсний цаад бидний төрөл авалт болгоны тууллыг маань мартуулад цаана бид нар сүнстэй ч гэдгийг мартаад бүх зүйлийг ингээ нөгөө тгээс нь гэж амшиг эхлээд байна тий. Тэгээ нэг тодорхой одоо эргэлтийн цэг дээр ч юм уу нэг хугарлын цэг дээр ирээд бидний сүнс сэтгвчж эхлээд буцаад нөгөө нэг тэр туурал туршлага тархиа хөгжүүлсэн юм а буцаж бид нар одоо гэж нэг байцаанаас сулж байгаа юм шиг нөгөөдүүлээ итгэл үнэмшлүүдэд тавируулах замаар буцаж сүнсээ мэдэр гэдэг шүү дээ. Тэгээ энэний цаана ер нь яг яагаад энэ процесс явагддаг юм бол Одоо бид нар чинь ингээд зүгээр л нэг ихий хөвлөд ингээд олдож явахдаа олдохоос өмнө амьдрал бидний төлөвлөсөн байдаг. Амьдрал яг одоо жишээ нь тийм гэдэг чинь дайн тулаантай он жилүүдэд дайны дараа эрэгтэй хүүхдүүд их төрдөг. Яг л эрэгтэй хөөс маш их яасан байна. Хоригдсан маац те. Тэнгүүд байгаль их бүх юмны тэнцвэр хангахын тулд байгаль буюу амьдрал гэсэн байх галууд, амь галуудын нэгдэл тэрийг удирдахч те одоо юм эзэн оршихуйнууд байдаг. Бид нар чинь ингээд сүнс хэлний өөрсөндөө байгаа жижиг сүнсний тухай л те ингээд нэг өчөөх нөө би гэдэг ойлголтоор л нэг өөр хин тэр жижиг сүнс гэдэг ойлголт аваад сүнс чинь цаанаа ингээд амь амьдрал чинь тэр чигтээ сүнслэг орших штэ. Тэгээ бүх ингээд одоо багтаамжаараа өөр дотоо давхарлан орших. Байх одоо өөрөг болгоно хүн болгон ингээд дотроо мэдэрч хийж явах хэвээр. Тийм эрчим дотор ингээд одоо амьдрал дотор гэж шүү дээ. Амьдрал гэж амьтай тий урсгал гэсэн үг шүү дээ. Тин дотор ингээд амьдраад байгаа байхгүй бид нар. Тэнгүүд амьдрал өөрөө бидрийг төрүүлдэг байна шүү дээ. Бидний хүүсийг хүсэж бидний одоо ямар өгдөл ямар чадамжтай хэсэг бүлэг хүмүүс яг одоо энэ цагт төрхийг амьдрал өөрөө хүсэж шийддэг. Байгалийн тэнцвэрийг тогтооход түүний дагуу бид тэр хүссэн амьдралын эрчимийг гаргаж чадах сүнснүүд одоо махан биеинд төрж идэг. Тэгвэл зарим хүний махан биеийн дотор маш том сүнсүүд агуулгадаг. Тэр нь одоо энэ дэлхий оршихуйг өөрчлөх амьдралын өмнөөс амьдрдаг сүнснүүд гэсэн үг. За тэрнээс гадна тэр дотор нь оршиж одоо ингээд нэг шоголцны хатан зүгээ тий шоголцны бусад ингээд шоголцоотой удирдах тий өөрөө зохион байгуулж өөрөн дотроо бүх шоголцоо ухаанаараа удирдах биеийг хөдөлгөж ухамсарт нь нөлөөлж амьдардаг штеп. Хатан шоголц нь яг тэр шиг амьдрал өөрөө хатан шоголц. Түүний ухамсар тий энэ амьдралыг бүтээгч ухамсар бид нар бол тэр дотор нь байгаа юунууд ахна ажилчин шоголцнууд. Гэтэл амьдрал өөрөө ингээд жишээ нь тийм том сүнснүүдийг төрүүлэхтэй хатан шоголц шиг хүмүүсийг төрүүлдэг байна шүү дээ. Өөрийгөө бодит ил ертөнц рүү хүний ертөнц рүү хуулбарлаж байна гэсэн үг. Тэр хүн төрсөн л бол өөрийн ирэхгүй одоо сэрж бусдыг агуулах хэвээр. Бусдад нөлөөлөх хэвээр. Энэ дээр агуу хүмүүсийг бий болгож идэг. Тэгвэл тэр хүн одоо чинь ихий ивлээд олдож явахдаа сонгогдсон байна амьдралын өмнөөс. Тэгээд туулна тий амьдралын яг агуу төлөвөө гаргахад шаардлагатай бүх зовлон бэрхшээлүүдийг ихий ивлээд багтаал ихийн гидсэн дотроо мэдрээл ихэн тэрийг мэдэрнэ гэсэн үг шүү дээ тий. Тэгэл төрөнгөөтэй яг тэрийгэ туулаад ихий ивлээд хувь тавилан бичигддэг бахан шүү дээ. Төрхөөс 3 сарын өмнө нийлээд 12 сарын мөчлөг хүнд суучлаа. Яг тэрийгэ бодит амьдралдаа туулсаад дуусгах хаалтад сая тууллаад дүүрэглээгээд сүнсэн цэрээд туулсан бүх зовлонгоо энэ дэлхий дээр одоо ухаарч тавируулахын төлөө амьдрал нь өвлцсөн амьдралдаа туулдаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо цаанаасаа юм сонгомжтой хүмүүс бол бүх нийтийн зовлон өөртөө агуулсан туулалтай. Амьдрал тийм туулыг туулдаг гэсэн. Тэгвэл одоо тэн дотор байгаа тэр одоо ажилчин шагаалцууд чиг үүрэгтэй сүнснүүд байгаа. Тэдэр нь яг л тэр өөргөн хийж чадах хэмжээний сүнсээ агуулад амьдралын өмнөөс төрдөг. Амьдрал үйлчлэх гэдэг.
Тэнгүүд ухтаа бол ингээд бид ой санамжаа мартаад байгаа юм биш. Зүгээр цаанаасаа зовлонгийн ичмэндээ л дарагдчихад байгаа. Тэрийг туулж үзэх ёстой тий тодорхой хэмжээнд туршлага тэр Тийм. махан биеэрээ мэдэрч тэнд ингээд нөгөө одоо зовлон болгоноос босч ирэх тэр хүчээ олж авахын тулд тэнд туучих нь штэ хүн өөрөө тий. Туучиж мэдэрнэ. Амьдрын гэж өөрөө мэдэрнэ гэсэн үг тий. Мэдэрсэн зүйлээ ухаарч ойлгоход сүнснүүдэд амар байдаг. Тэр нь өөрөө амьдралыг өөрчилж байгаа арга нь. Тэгэхээр дэлхий дээр ингээд их зовлон бэрхшээлүүд ихтэй ирэхэд тий тэр зовлон болгоныг даван туулах хүмүүс нь төржил байдаг байх нь төрөөд даван туулж чадвал амьдралыг өөрчилдөг. Ухамсараараа давх ухаанаараа өөрчилдөг. Тэрийг ингээд амьдрал руу оруулж ирээд бүх хүмүүс тэнд нь суралцаад хүмүүсийн амьдрах арга өөрчлөгддөг. Тэгэл дараагийн эргэлтүүд явж байна. Мөнхийн эргэлт юм. Гэтэл одоо хүмүүс өөрсдийгөө зурд амьдралд амьдраад байна гэд тэр өчөөхөн сэтгэлгээнээс амжиж чадахгүй тий. Яг сүнсүүд нь сэрчээд тахад сэрэлтээ байж авч хүлээж авч чадахгүй, амьдрч чадахгүй, амьдрах цаг нь болчиход байгаа тий. Тэгээд ингээд яваад байхлаар за яагаад амьдрах цаг нь болсон гэхээр сүнс өөрөө аяндаас ирээд амьдралыг дотроос ойлгуулж эхэлдэг. Тэрийг ойлгосон хүмүүс амьдрч эхэлдэг байх нь шүү. Тэгээд амьдрал дандаа бусдын төлөө дүүрэн сэтгэлээр авна. За тэр үед хүний зүрх сэтгэл нээлттэй болдог. Тэгээд өөрхөн дотороо бүх эрчмээ амьдрал руу урсгаж амьдрал таниар дамжуулж ухамсараа тэлдэг байх нь шүү. За тэгвэл тэ зүрхэн хаалттай хүмүүс хизээж энийг хийж чадахгүй. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл зүрх сэтгэл гэдэг зүйл зүрх хаагдана гэдээ ярьж байна тий. Зүрх онгорхоо нээлттэй байх үед бид нар сүнсний харьцмын нэрийг улам бүр мэдэрдэг гэсэн үг тий. Тэгээд зүрх нэгдээд сүнс нэгдээд эхлэхээр амьдралын эрчмүүд хаа сайгүй мэдрэгдэж эхэлдэг хүнд. Тэгээд хүний мэдрэмж одоо зүүн мэдрэмжүүд ингээд нэмэгдээд хүн зүгээр бусдыг хараад тэр хүний тухай яриаг байхад нь ойлгож эхэлдэг байх юм шиг. Амьдралыг ойлгож эхэлсэн учраас. Нэг хүний цаана тэр сүнс нь амьдрал өөрөө байгаа зү. Амьдрал амьдрах гал тэр хүн төрсэн байна шүү дээ. Тэгээ тэрийг уншиж ойлгодог. Тэгээ ингээ хаа сайгүй амьдрал байгааг мэдэрдэг. Тэг өөрөө ингээ амьдралын эрчмээ томруулаад тий сүнснийхээ эрчим дотроо дотоод ертөнцөө тэлээл ахын хэрээр за магадгүй ингээд бүх амьдралыг өөртөө багтаадаг сүнстэй хүн байл бүх амьдралыг ойлгоод эхэлдэг. Бүх хүмүүст нөлөөлөд эхэлдэг байх нь ч тийм. Гэтэл тэр хүний дотор одоо бүх амьдралд нөлөөлөд эхэлсэн сүнсээ нээнгүүт тэр хүний бодол санаа бүх амьдрал руу тусаж эхэлдэг байх нь шүү. Ингэж одоо хүн нөлөөлөх чадамжаараа бүх хүмүүст нөлөөлөд байгаагийн шалтгаан энд байна. За тэгвэл одоо тий нөгөө бидний цаанд хатан шоргоолцны ухамсарын хүч биднийг одоо бүх ажилчин шоргоолцыг амьдрал гэж үзвэл цаана нэг тийм хувь тавилангийн ч гэж байгаа юм уу тий нэг тийм юм ажиллаж байгаа ахна шүү дээ. Тэнгүүд тэрийг одоо тэрний цаан чинь ингээд нэг амьдралыг хувьсгаж өөрчлүүлэх тий энэ амьдрал донд чинь нэг юм байнгын өсөлт хөгжил ч юм уу тийм зүйл ингээд явж ах хэвээр байдаг шүү дээ. Тэрийг ингээд зөв цохилгоогоор нь одоо хувьсгахын тулд цаанаасаа тэр нөгөө ухамсараас тэр үйл процессыг амьдралд оруулж ирж байна тий хин нэгэн сүнснүүдээр дамжуулж. Тэгэхээр одоо энэ сүнс эрх процесс одоо энэ бүх амьдралын хувьсэл хөгжил донд тодорхой тэр нөгөө зорилготой сүнснүүдийг илгээснээр энэ бидний амьдрал дээр зөв бидний мэддэг жишээн дээр явж байгаа одоо дэлхийн нийтэд нөлөөлч гсэн мундаг хүмүүс шүү дээ. Тэдний сүнсээр дамжуулаад энэ бүх процесс өөрчлөлтүүд явагдчихсан гэсэн үг байх гэдэг нь тий. Одоо хүн өөр хингээд нөө сэтгэл хөдлөлийг хоёр аргаар удирдах тах шүү дээ. Хүний ингээд зүрх сэтгэл буюу сүнслэг орон зайнаас одоо сэтгэл хөдлөлөө удирдах эхлэхэд буюу сүнс өөрийгөө удирдах эхлэхэд гэсэн үг. Махан бие тэгээд сэтгэл хөдлөлийн илэрхийлэмж байна. Тэгвэл сүнсний амийн эрчим бүх одоо эд хэсээр чинь дүүрээд эрчим нь ингээд тавираад ороод ирэхэд хүн 50 болдог. Адгуу, яаруу, санд руу уурладаг, уцаалдаг байдлууд байхгүй болно. Энийг одоо тэр гэгэрлийн замд тэ хүмүүс амар амгаланг олох гэж ярьж байгаа шүү.
Тэгвэл хүн сүнсээ нээж л амар амгаланг болдог байх нь шүү дээ. Яг бол өөрийнх нь эд эсээр те амь амьдралынх нь сүнслэг бүх эрчим урсаад дүүрээд эхлэхээр хүн дүүрэн болдог. Тэгэхээр амьдралыг өөрөө хаяанда дүүрнээр мэдэж, дүүрнээр ойлгох тийм тайвшрал, тавирал орж эхлэхэд сая ингээ бүх зүйлийг бүрэн өнцгөр, бүрэн агуулгаар харж эхэлж. Бүх зүйлийг хүлээмж шүүрч тий. Амьдралыг ингээ буруутгаж, бусдыг буруу шахаасаа илүүтэй ойлгож эхэлдэг байна шүү дээ. Ядуул хүн тэр хүн сүнсээрээ дурчиж. Тэр хүний сэтгэл хөдлөл тайван, тавиран, ухамсартай, ухаалаг тий бүгдийг хайрлах, багтаах, инэрэх тэр хүнийг нэг зовлонгоос нь ангижуулж явах тэр ухамсар сүнснээс нь ороод ирлээ. Тэр хайрлах эрчим нь ороод ирлээ тий. Тийм гоё эрчимтэй хүн бусдыг хайрлахад тэр бусад хүмүүс нь өөрөө ирэхгүй сүнсэндээ ирэхлээр тавирдаг. Тайвширдаг. Гэтэл хүн ингээд энэ зүрх сэтгэлийг хаачаад сэтгэл хөдлөө тархиараа удирдахад бидэнд байгаа амин эрчим сүнсээ хаасан учраас анх одоо энэ хөвлөд тий өөрийн энэ сүнсний эрчим суухад эдгээс чинь юу яаж шингээж авсан амин эрчимээ тий хизэнээс таны зүрх сэтгэл хаагдсан. Тэр цагаас хойш өөртөө цуглуулсан амин эрчимээ барж амьдардаг. Яадвал таны зүрх сэтгэл хаалттай учраас амин эрчим урсахгүй байх нь ш. Тийм учраас тий байгаа амин эрчим дуусчих мэдрэмжийг биенээсээ байнга авч идэг учраас тарих амиа хайрлахаас өөр. Өөрийгөө бодхоос өөр. Тий бусдыг ойлгож тэр зүрх сэтгэлийн багтаах юун зовлон модлонгийн хамт олцох тийм эрчимгүй болцсноо би өөрөө тархинд мэдээлээд тарих яг тэрэндээ тохирсон хариу үйлдэл үзүүлж сэтгэл хөдлөлөө удирддаг. Сэтгэл хөдлөл гэдэг нь бидний амин эрчим энэ биеэр гүнгээ тий бидний оюун бодол юу гэж бодсон яг тэрний дагуу сэтгэл хөдлөл ам оруулж хөдөлгөөн үүсгэж нүүр амыг атралдуулж тэгээ би хааг хөдлөж идэг. За энийг бид нар биеийн хилэмж тий гэж сэтгэлийн хилэмж гэж ярьдаг шүү дээ. Тийм учраас хүн одоо адгүй, ууртай, хувь ачээсэн тий бусдыг бодох сэтгэлгүй, өөрийн зовлонгоо л ярихаас өөр ягаад зовлонгоо яриад байгаа юм? Зүрх маань ингээ хаагдсан юм аа. Сүнсээ би ингээ дарцсан юм аа гэдгээл амьдал байнга л хилээд байгаа байхгүй юу? Бусдад нээгээд өгөөч нээгээд өөрөө хаацсан. Нэг аргаа өөрөө ингээд олохоо болцсон. Ядвал сүнс өөрт нь тий ухаалаг чадхайлц хаагдсан учраас. Сүнс өөрийн үдирдэж чадхайлц. Нөгөө сүнсээ уулзсан тархин тий байдгаараа айцсан учраас тусламж ирэхээс өөр аргагүй болцсон. Ам хамгаалах системд орцсон. Ингээл тэр хүнээс тий одоо тэр байж болох хамгал хувь ачсан айж цочмоор бүр итгэмээргүй тий санаанд оромгүй тийм хувирал бүхий сэтгэл хөдлөлөд гарч эхэлдэг байна ш. Одоо бидүүд ингээд юу яддаг штэ амьдралын амар амгалан хад жаргал гэдэг юм ингээл хүн болгосносоор хайж тий. Сайхан амар тайвал амьдрмаар амар амгалан амьдрмаар ингээд тэр үг ханаас ч гараад ирсэн нэг тийм үгэнд тэрний төлөө л явж идэг. Гэтэл тэрийг бид нэр зүгээр одоо тий сүнсээ мэдрээгүй сүнснийхаа тэр амин эрчимтэйгээ нэгдэж чадаагүй бол хизээч амар амгалангийн мэдрэмжийг авахгүй байна. Тэр амар амгалан гэдэг байгаа зүйл чинь сэтгэл дотор л явагдаж идэг зүйл хана шүү дээ тий. Бидний сэтгэлээсээ тэр ханаас ч яваад байгаа тэр тайвширлыг авч ийж тэр 50 ухаанаар одоо 50 зүрх сэтгэлээр ирж байгаа тэр мэдрэмжэл дотроос ямар амгалан өгдөг байна. Тэрнээс одоо нэг хаа хүрхгээд байгаа мэдгүй нэг амьдралын эцсийн хязгаар надад амар амгалан өгөх гээд байгаа биш байх нь шүү дээ. Тийм шүү дээ. Хүмүүс тэгээ тэр амар амгалангаа сүнсээ нээжэл олж авдгаа мэдхгүй тэр их нөө айцсан тий ингээд нэг дуусах гээд байгаа эрчмээ нөөцөлж авахын тулд амьдралыг ингээд гаднаас дүүрэх гэж эхэлдэг. Намайг хайрлах хүн байна уу гэж хайдаг. Тэр хайрлах хүн нь аминдаа зүрх сэтгэл нь нэгдсэн юм байвал таны амийн эрчимийг тий тэр хүний эрчим дүүргээд таны хайрлуулч нэг дүүрэх гээд байна шүү дээ. Гэтэл нөгөө хайрлах гэдэг нь бас зүрх сэтгэл нь хаалттай хүн ирнэ.
Тэгээд би биний ойлгохыг хүсэхгүй. Би биенийхэн зовлонг ойлголцохыг ч хүсэхгүй. Тийм учраас гэр бүлийн амьдралд үргэлж би биенээсээ хаалттай би биенийхэн зовлонг ойлгодгүй би заваад байна гэж хоёр талаас хашгирдаг. Аль алинд ингээд хамгаалтын системээр тавираад би биений зүг сэтгэлээсээ ойлгоод сүнсээрээ харьцах боломжгүй. Тэгээ тийм амьдралаа насаараа амьдарсаар агаад зовсоор агаад хоёр талтай. Өөр хүүхдээ зовосоор агаад зовсон бүх хэрчмээ удамдаа өөр хүүхдээ шилжүүлээд баяртай гэд тусчиж байгаа байхгүй. Эцээ ч амар тайван амьдрахгүй байна гэдэг. Өнгөт нь дөнгөн дотроо орцсон байгаад шүү. Одоо нэг ийм асуулт байна л да. Бид нар ингээд тархин дотроо бодол эргэлдэж байгаа болохоор тэр бодож байгаа бодлоо амьдралтаа гаргаад байна шүү дээ. Тийм учраас тархигаа өөрөө гэж итгэжээд байна. Тэгээ эндээс эго усчээд байна тий. Тэгэхээр одоо энэ тархин дотор бодогдож байгаа бодол одоо бидний сүнсний амь эрчимд ямар нэгэн байдлаар хамааралтай юу? Хамааралтай. Тархины бодлоо дандаа амь эрчмийг нөөцсөө бодож тэгээд тэрийг хамгаалах байр суурийг гаргаж бидний эго бүтээд байгаа шүү дээ. Тэнийт зөрүүтэй ажиллаад байна уу? Сүнснээс зөрүүтэй ажиллаж байна уу? Сүнснээс зөрж ажилдаг. Учираас хүмүүс сүнс нэгдэхгүй байна шүү дээ, тийм. Яг бол амьдралын удирдлагыг өөртөө авчдаг тарих. Уг нь сүнс энэ амьдралыг өөрт нь өгснийг мартчихдаг гэсэн. Тийм учраас сүнсгүй юм шиг сэтгэж амьдрдаг учраас амьдралыг ойлгохгүй бүх юмыг өөрөө ганцаараа гэдэг тийм сэтгэхүйтэй туулдаг байхгүй. Одоо энэ нэг ингээд нэг хиймэл оюухантай кинонууд байдаг шүү дээ. Анх ингээд нэг юмний төлөв бүтээгдсэн. Нэг хиймэл оюухан байна. Гэтэл сүүлдээ нөгөө өтгч нь амьдралд ингээ оролцоод явж яснаа сүүлдээ өөрийгөө хүн гэд итгэждэг шүү дээ тий. Тэрэн шиг яг тархинд тийм процесс явагддаг байх гэдэг тий. Цаанаасаа ингээд сүнснээс нь уг нь бол тэр мэдрэмж мэдлэг тэгээ тэр бодож сэтгэх юмыг нь уг нь бол эрчмийн өгч байгаа. Гэтэ тэрийг хөрвүүлж гаргахтаа тархи өөрөө төлөв сэтгэж байдаг тий. Яг бол би л гэж ярьж шүү дээ. Гэтэл ингээд энэ айгу хэцүү төвхтөөсэй баазтай тий. Гэтэл ингээд зүрх сэтгэл нь ингээд нэгдээ сүнс нь нэгдсэн хүмүүс би гэж ярих болчдөг. Тэд тэгээ бүгдийн төлөө сэтгэлтэй учраас бид бүгдээрээ нийтээрээ бүхлээрээ гэдэг яриатай болчдөг. Би гэж юусаа илэрхийлэх шаардлагагүй. Яг бол өөрөө амь амьдрал учраас тий бүгдэд оршоод байгаагаа мэддэг учраас би гэдэг үгийг ашиглахаа болоо тий. Тэнд байгаа нэг ээж аав, энд байгаа нэг хажууд сууж байгаа хүнийг мэдрээд ингээд бүр амьдралаас ингээд тагсан эрчим болгоноороо бүх хүмүүсийн эрчмийг мэдэрч тийм одоо нарийн мэдрэмжтэй болоод мэдэрч идэг учраас тэрийгээ өөрийгөө гэж бодож байгаа байхгүй юу? Гэтэл ингээд хүний сүнс за дэлхийн даятай том байлаа гэхэд дэлхийг бий гэж бодох нь шүү дээ. Тийм учраас дэлхийгээ тэгнэ, дэлхийгээ ингэнэ гэж ярьж эхэлдэг. Тэгэхээр одоо энэ би гэдэг ойлголт чинь ингээд ердөө таны одоо сүнс ямар төвшөнд байгааг илэрхийлдэг үг болцсон байгаа ч тийм. Одоо энэ нэг ингээд яг хүнд ингээ ойлгоё гэхэд зүгээр энгийн яг иймэрхүү сүнсний тухай их сонсож байгаа хүний хувьд ярихад жоохон ойлгомжгүй тий. Тарих гэл ярьж гин, би гэл ярьж гин, сүнс гэл ярьж гин. Гэтэл яалтчгүй энэ нөгөө цаанаасаа тэр орж ирж байгаа ам гэдэг зүйлийг ойлгохын тулд яг одоо би гэдгийг бас ойлгох хэрэгтэй болчтой тий. Яг жинхэнэ чи энэ хин юм бэ гэдгийг тий. Тэхийн тулд энэ тархиагаад ингэж ярьцаад байна вэ? Тархи чинь бас чиний нэг хэсэг мөн. Гэхдээ энэ дээр бас нэг юм одоо зөрүүтэй гэх юм уу? Нэг юм төвхтэй байдлууд яваад төөрөгдлүүд яваад төөрчихсөн байна. Ингэдэж штэ яг ингээд нөгөө бид нар бүгдээ л тархин дээрээ бисэн. Тархин дээрээ байжаа сүнс рүүгээ шилжихэд сүнснийг юм ойлгуулсан. Тархи маш хүчтэй төөрөгдлөөр ажилладаг. Бид нар тархиараа байгаа хүмүүс юмыг ойлгох гээд бүр ингээд тархин дотор байгаа тэр олон дөрвүүдээ шилжүүлнэ. Тэгээ дээрээс нэг амьдраад сурцсан нэг тархины татцсан арга зам дотроо эргэлдүүлнэ. Тэгээ юмыг ингээд яг нөгөө шууд утгаар нь ойлгож чадахгүй. Тэгээ өөрийгөө шууд илэрхийлж чадахгүй сүнс. Тийм одоо аргаар тархи өөрийг ингээд бүтээсэн байгаа учраас
хизээч өөрийгөө олохгүй заамаар төөрөгдөл үүсгэж бодож сэтгэж ярьдаг тийм болцсон байдаг. Тэнгүүд яг сүнс ингээд сэрээд дотроос ингээд чадамжууд ирэхэд анх надад нэг тийм бүх юмыг эглээр харж сур. Бүх юм их амархан гэдэг тийм төлөв орж ирсэн байхгүй. За энэ төлөв орж ирнэ гэдэг үгийг хүмүүс тайлбарлаа тий. Хүний сүнс ирэхэд сүнсний доторх авьяас чадамжууд энэ 8 амьдралаас тий амьдраад сурцсан сүнсний чинь бүх арга ухаан тэрийг ашиглах тийм маш гоцгой суу ухаан арга зайл микс тий суу зайл одоо юу гэдгийг энэ амьдрал дэдэг бүх юмнуудыг та өөрөөрөө дамжуулан гаргах боломжтой болж идэг. Тэгээд одоо бүх юмыг ихээр харах төлөв тий сүнснээс маань яг одоо агшин тэгээд бид ингээд хиймэл аюухан бүгдэд хувраад ингээд хилчээдэг шиг амьдрал өөрөө яг тийм маш ухаалаг тэгээд дотроос өвчээсэн байхгүй. Тэр төлөвийг дотроос нь нээсэн чинь бидний тарих яг төөрдөг байшин шиг ажилтгийг би ойлгосон. Төөрдөг байшиндаа бүр гарцгүй төөрдөг байшин дотор явдгийг бүр сайн ойлгосон. Тийм учраас хүмүүс ингээд оюун ухааны төөрөгдөл дотроо гацаад хайрцаглагдаад тэрийгэ би гэж ойлгохоосоор аргагүй төвшөнд ирдэг. Тэгээ нэг одоо энэ сүнс ирсэн хүн л ойлгоно. А сэрээгүй хүн бол ойлгохгүй л дээ. Тэгээ ойлгохгүй юм яриад яах гэдэг юм гэвэл тэгээ та нар сүнсээ сэрээжүүл ойлгодог болно гэдэг аахгүй. Тэгээ сүнс сэрээхийн тулд бид нэр зүрх сэтгэлээ нээхийг хүсэх хэрэгтэй. Яагтвэл тэрний чи араас сүнс чин гарч ирэх гэдэг учраас амьдрал. Тэгэхээр хүслээ бид нартэй ингээд одоо манифест хийхдээ хинчтэй сүнсээ сэрээ гэж хүсэхгүй штэ тий. Бүгд л энэ төөрөгцөн орон зай. Тэгээ өөрийгөө нөгөө амийн ичмээ дүүргэсэн нөөцлүүрийн хүслээр амьдралаас дандаа авахыг хүсдэг. Ах юм дээр л төвлөрдөг, дотоод дээр л төвлөрсөн хүсэлтэй байдаг байна шүү. Тэгвэл дүүрэн хүслийг хэн өхөө гэхээр сүнсэн дээрээ л сүнснээсээ тий нэгдүгээр сүнсээс ирэхийг хүсэх хэрэгтэй. Одоо эсрэгээ нэм ажиллах гэдэг шүү. Урд нь бол бид нар матрикс дотроо, төрөлд дотроо хүсэж исэн бол одоо та төрөлөөс гарах хүслийг илэрхийлэхийн тулд сүнсээ сэрэхийг чин сэтгэлээсээ сүнснээсээ хүсэх хэрэгтэй. За ингээд ирэхээр хүн арай өөр арга зам хүний дотор өөр удирдлага байгааг мэдэрдэг. Сая гинт нэг юм сонирн бодлоор орж ирлээ л та ингээд одоо хүний бие механизмыг ингээ анзаарч байгаа тий. Хүний тархи ингээд зогсон байдалд орохгүйд одоо тархины бүх юугаар одоо бие чи хөдөлж штэ тий. Тархи зогсоод тархи саажилтанд орчих юм бол хүн ухаангүй болоод комд орчдөг тий. За тэнгууд зүрх зогсонгууд хүн шууд хөхдөг тий. Тэгэхээр энэ хоёр юм хоёлаа биеийг хөдлөж байгаа амьтаа байлгаж байгаа шалтгаанууд байгаа шүү дээ. Тийм ч учраас ийм төрөгдлүүд орж бие гэдэг нь одоо аль нь юм бэ гэдэг төрөгдлүүд бас үүдэлтэй байгаа шиг тий. Бүх юмыг удирдах байгаа зүйл нь тархич юм шиг. Тэгсэрнээсээ бүх юмыг амь оруулж байгаа зүйл нь зүрх юм шиг тий. Зүрх байхгүй бол тархи юу юм бэ гэдэг шиг тий. Тэгсэн чинь тархи нь байхгүй бол зүрх нь хичнээн тэндээ цохлоод байгаа хэрнээсээ тэнд бие хөдөлж чадхаа болчиход шүү дээ тий. Яг л энэ хоёр одоо зүйл хоёулаа биднийг амьд байлгадаг. Тэгэхээр одоо бид нар сүнсээс сэргээд сүнстэйгээ хамт амьдрагч хүн гэдэг зүйлийг үүсгэж байна шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ дээр одоо тарих зүрх хоёрын одоо хослон ажиллах юм яг хослол ярьж байгаа. Тэгэхээр тэгдэж штэ хүмүүсээ ингэ нөө сүнсэн сэрхийг хүсээд эхний нэг ингэ сүнснийхэн дуу хоолой дотроо би чи өөр гэдгийг ингэ мэдрээд эхлэхэд тэрийгээ сэрхийг хүсээд далд ертөнд сонирхоод эхэлж байгаа штэ. Далд байгаа зүйлээ өөрөө далд хийцэн. Тарих маань далд хийцэн махна штэ тий. Тэрийг далд ертөнц гэдэг нэр өгсөн аюу нийттэй. Гэтэл энэ чинь далд биш харин элен энэ дотроо бодит нь энэ дотроо бодит танд өгж байгаа бүх амьдралын мэдрэмжийн дотор чинь байж штэ. Гэтэл энэ чинь өөрөө ил байхаа тий бид нар бүр ингээд эсрэгээр далд гэд нэр өгсөн. За энэ ингээд илчлэгдэх хэрэгтэй болдог. Тийм учраас далд ертөнц хайж хайгуул хийж тэгэд өөрийн мэдгэлгүй хүний бид хоёр удирдлагын төв өсч эхэлж шин. Сүнсэн сэрж байгаа үед. Тэгээд дотор зөрчилдөн. Тий.
тархин хуучнаараа сэтгэж дадсан дадлаараа биеэ удирдахыг хүсэхэд сүнс нь үгүй шүү гэд те би энэ чинь бас амьд би чамайг амьд байлгаж байгаа штэ тарих минь гэд дотроос ингээд нөлөөлөл үзүүлж илүү ингээд нөө биеэ бас удирдах гэж эхэлдэг. Тэгвэл одоо энэ биеийг чинь хийн удирддгийг гэхээр энэ хоёр хоёулаа удирдаад байна да. Бид нар ингээд зүрх сэтгэлээ нээгээд эхлэхээр өөрийн ирэхгүй тарих маш хүчтэй эсрэг үзэл үзүүлдэг. Энэ нь одоо нөгөө сэрэлтийн гарах үед бид нар эгогоо тархиа даун туулах. Тархиа номхруулах. За эсвэл тий айцаа номхруулах гэж байдаг. Яагаад айцаа гэхээр амийн эрчим дутцсан учраас өчөхөө гэдэг айцаа номхруулна. Тэр өвхгүйн тулд бодож олсон тархины маш олон дөрүүтэй ажиглаж олж харж мэдэрч тэрэндээ автахаа болдог. Тэгээд бид нар сүнсний орон зайгаар биеийн удирдлагыг тэлж эхэлдэг. За яг энэ хоёр ингээд зэгцэн явж байгаа хүмүүс зарим нь тий би уг нь бол тий хуучнаараа энийг хүсэж тахад миний сүнс энийг хүсэж тах шиг байна. Би өөрийн мэдэхгүй наашаа яваад хүрээд ирлээ. Өөрийн мэдэхгүй гэдэг үг нь яаж вэ? Тархин тэрийг удирдах дийлэхгүй. Сүнс тий биеэ удирдах таваад ирсэн аахгүй. Ингээд л одоо бидний зорилго бол тий энэ сүнсийг нээх түүнд удирдлагын шилжүүлэх айсан тархиа айцгүй сүнс нь амийн эрчмээрээ бүх биеэд дүүргээд бүхэл байдлаар зөөлрүүлэх тэгээд тархинд тий одоо энэ урдын системээсээ одоо сүнслэг дүүрэн амьдралын систем рүү шилжүүлэх ятгалгууд хийх сүнс маань тэгээд тархиа номхруулж аваад цоо шин бүрэн бүтэн амьдралаар амьдрах амьдралын урсгалыг үүсгэх. За яг энэ үед бидний дотор тарих зүрх хоёрны маань зөрчилтэй явдаг. Хүмүүс тэгжтэй чи тархиараа айлдгөө зүрх сэтгэлээрээ айлдгөө. Тэнгүүд хүмүүстэй яг юугаар айлдгаа ч мэддэггүй шүү дээ. Тархины хайр бол нөгөө хариуцлага тий нөгөө айц явж байгаа учраас хамгаалт яваад шүү дээ. Тэнгүүд тэнд хариуцлага тэхэд шүү дээ. Тий нөгөө хайр. Тархины хайр чинь хүчлэл. Чи миний хайцганд ор. Би чамтай эндээ нийцэхгүй байна тий. Тулгаалт. Тэгвэл ойлголцол. Тэгээ маш их гомдол тэгсэнгүү ингэсэнгүү. Ядгүйл тэг тарих зүрх сэтгэлээ хаацсан тэр хаалт ирчмүүдийг амьдралд гомдолж байн гаргаж идэг. Хин гомдлуулад байгаа. Сүнс өөрөө цаанаас нь гомдол нэхэд тэрийг тарихтэй илэрхийлэхдээ бусдад гомдлох байдлаар илэрхийлдэг. Тэгээд ингээд эцэст нь одоо тархиар амьдардаг хүн бусдыг зааж хайрладаг байна шүү дээ. Яг өөртөө тааруулж амьдралын хэм маягтай ингээд хөвшүүлж авах гэж. Бусдыг сургана гэж ярьдаг шүү дээ. Өөртөө автуулна. Тэгээд өөрийнхөө нь байхгүй бол хардна, харамлна, хүчлэн, заваана. Энэ бол юм зовлонт хайр. Уг нь хайртай байгаа байхгүй юу? Зүрх сэтгэлээрээ сүнснүүд ингээд хайрлах гэдэг үнгийн хоорондоо даалд ертөнцөс гэж нэрлдэг ертөнцийн орчин холбогдчихаа тий. Илдээ тархиараа ингээд мөргөлдөд хайрлалцаж чадахгүй зовоолцоод амьдал бие биенийхэн зүрх сэтгэлийг нээч гээд тархины үзэл бодлороо хагаралтаад тэрийг ингээд нөгөө гимтээж агаад бүр асуудлын шийдлийг яагаад ч хоёлаа тархиараа олж чадахгүйгаа хүлээн зөвшөөрөхөөр эцэст нь хайртай юм чинь тий зүрх сэтгэлийн орон зайг нээгт гэдэл хосоод очроод байгаа хгүй. А гэтэл хүн хайр би чамд хайртай шүү гэд илэрхийлэхдээ хүн зүрх явуулдаг үстэй. Уг нь сүнс нь хайрлах гал байгаа юм шүү дээ. Тэгвэл яг ингээд сүнсээрээ хайрлаад би биенээ нээж байгаа хүмүүсийн хайр шал өөрөдөг. Маш хүлээн зөвшөөрөлтэй, маш амьтай, яг л амирч мурсаад ч хооронд нь. Тэгээд дээрээс нь ингээд би биенийхэн дотор ертөнцийг аль болох нээж чөлөөлөхийн төлөө хайр гэдэг. А тархины хайр бол аль болох хааж гэмтээхийн төлөө хайр гэдэг байна шүү. Илүү хэрэгчлүүд хайр байна шүү дээ. Тэгвэл энэ хоёрын заагдтай тархиараач зүрхээрээч хайрладаг хайрын уяа тас байгааз. Тэр хүний чинь зүрх бүрэн нэгдчихэж тарих бүрэн зогсонгош штэ. Удирдлагандаа зөөлгөрч шилжээд сүнснийхаа. Гэтэл тэр дунд бас энэ хоёр хайр хоёулаа ингээд явж идэг учраас хүн нэг болохоор
зовоож шайлах гээд нэг болохоор ойлгож хүндлэх гээд нэг юм одоо хоёр арга зам хоших гэж нэг хэсэг яддаг байна шүү. Тэгэл одоо хайлсаар байгаа. Уг нь хосуудын амьдрал яг ингэж л зүрх сэтгэлээ нийгээд жинхэнэ хайрыг мэдрээд биний хайрлах хэвээр тийм л амьдралаар тэгээ энэ дэлхийн одоо хоёрхан хүүстэй шүү дээ энэ дэлхий дээр чинь. Хоорондоо өөрөө ирэхгүй учраас сүнснүүд ингээд амьдралыг өөрчилж амьдрсан шиг амьдрах гэж үр хөвгтөө үлдээж ингээд ирдэг байна шүү дээ. Хоёулын орчсон яг энэ гэр бүл хосууд те энэ хайр гэдэг сэдвээр бас маш их ярилцах подкастын юунууд байгаа юм байна. Цаашдынхаа дугаараар бас энэ тухай их ярилцмаар юм байна гэдэг бодол орж ирлээ. Энд дээр ярих юм бол аюу чухалтай энэ одоо хүмүүсийн амьдралын хэм маягч угаасаа яаж дээшлэх вэ гэхээр нэг зөрчил маргаан асуудын харилцааны юм дээр их гарч ирээд шүү дээ. Тэгэхээр бол тийчтэй хосуудын зөрчилдөөнөөс хайрлах урлаг энэ бол өөр амьдрал. Гэтэл ингээ хос хоёр хүний ингээд сүнсүүдтэй энэ амьдрал дээр ямар харилцаагаар хоорондоо очраад ямар үүлийн үрээ барах гад ямар бүтээлийн үрээ тарих гад ирсэн гэдгийг ингээд нөгөө сүнсээ нээсэн хүмүүс уншиж чаддаг. Одоо манайд чинь ингээд сүнсний тандал гэж нэг юм байдаг шүү дээ тий. Сүнсээ нээсэн хүн бусдын сүнсийг уншиж чаддаг. Тэгээд тархиныхаа ямар завланд гацсныг тайлж өгч чаддаг. Тэр хүн ингээд ил далд хоёр ертөнцид нь бүтэн ойлгох төлөвтэй учраас чаддаг болцоочаас хүний сүнсийг уншиж чаддаг байхгүй. Тэгээд ингээд сүнсний тандалд уншлагаа хийлгэсэн хүмүүс гэр бүлийн асуудлаа асуух асуулт байна уу гэхээр хамгийн дөрөнд нэг тийм харилцааны асуудлууд асууж эхэлдэг. Тэгээд тэр хүнтэй ингээ хошуулаад эрчмийн мэдрээд үзэхээр туулж чадахгүй үлийн үр дээрээ л зовлон дээр гаццсан л хүмүүс байдаг. Тийм юм учиртай, тийм утгатай гэдгийг хэлж өгөөд ингэж тайлнаа. Ингүүл одоо сүнс чинь нэгнэ, ингүүл одоо улам зовноо гэх гарцын замчлаад өгдөг байна шүү дээ. Одоо ингээд сүнсний сэрэлтээ явагдаж байгаа асар олон хүмүүс байна л та тий. Тэгээ энэ дунд нэг одоо яг саний сэдв зүрх тарих хоёрын зөрчилдөөн дотоод одоо дотроо өөртөө тэмцэлтдэг штеп биднүүд тий. Яг энэ сүнсний сэрэлтийн үйл юм дээр бол бас яг энэ чинь аюу чанга орж ирээд байгаа байхгүй тий. Яагад үл тэр ингээд хүний 30 40 жил амьдралцсан өөрийгөө бие гэсэн итгэцэн тархины ийм том итгэл үнэмшил тэнд ингээд одоо хуугаараа байхгүй болох гээд штеп. Шал өөр зүйлд ингээд итгэж үнэмших хэрэгтэй болж эхэлж ангууд цаанаас нь яалчгүй нөгөө өстө нэрэ өөрийн мэдлэг үрээдэрлээ гэдэг шиг өөрийн мэдлэгөө цаанаас сүнсний чиглүүлэг орж ирж мэдрэгдээд байгаа. Тэрэндээ итгээд идэг. Тэгсээс наан тархиных итгэл юмшин тавираг хахад ийм хоёр дотроо өөртөө хэрэлдээд байгаа юм шиг мэдрэмж дотор орж ирдэг. Тэг яг энэ үед хүмүүс аюух шантартай юм шиг санагддаг байхгүй надаа. Тэр чи одоо бидний нөгөө сорио байгаад нь штэ тий. Бүх нөгөө хуучин итгэл үнэмшлийн шинэ итгэл үнэмшлэр солихын тулд тэр болгоныг нь үүсгэж байгаа үүсгэлүүд миний амьдралд асуудал болж орж ирдэг штэ тий. Тэрийг бид нэр сорио гэж нэрлэдэг. Тэгээ тэр сориондоо ингээд бүдрээд байгаа байхгүй. Нөгөө тархиныхаа итгэл үнэмшил арай илүү нөгөө 30 жил 40 жил хамт байсан нөгөөтгөндөө илүү итгэмээр байгаа. Хүсэл нь яваад байгаа юм уу тий. Нэг мэдгүй бод ингээд нэг арай жоохон тасцсан юм руугаа тухтай бүс рүүгээ ингээд нэг шигдээд байдаг нэг тийм юм. Тэрнээс болоод тэр дотоод дээр орж ирж байгаа юугаа барьж авч чадахгүй айгүй олон шантраад унчаад байгаа юм шиг. Тэгээд энэ дээр та тэр хүмүүс ингээд илүү жоохон өдөөж дэмжлэг өгч гэдэг юм уу тий. Энийг яг нэг ийм асуудал тулгараад унтсан байгаа хүмүүст ер нь хандаж хэлвэл юу зөвлөгөө өгөх вэ? Одоо яг нөө сүнсний зам руу ингээд хүмүүсийг дагуулж ороод яг идэвхтэйгээр бол жил гармалж штэ. Тэгээ явж байгаад хүмүүс өнөөдөр уналтанд орчлоо гэж ярьдаг байхгүй. Яг бол хүний амьдрал одоо бидний дотор бүх сэтгэл хөдлөл чөлөөтэй нээлттэй штэ. Гэтэл амьдрал бол тэр чигтээ хайр харилцаа. Тэнгүүд хүмүүстэй бүхий л харилцаанаасаа амь амьдралыг ойлгох цаанаасаа тийжээ сүнсээ нээдэг тийм. Тэгээ амьдралыг ойлгох шаардлага хүмүүст орж ирэхийг тэгээ тэрийг ойлгохгүй байгаа хүмүүст уналт орж ирдэг. За унтсан гэдэг нь болохоор тийм амьдралд нь яагаад шийдвэрлэж чадахгүй
асуудлууд тулгагдаж орж ирээд тэр эрчим нь яагаад шийдэж чадахгүй байсны шалтгаан нь маш тийм хүнд эрчимүүд орж ирдэг. Тийм учраас тэр хүний биеийг даарж ин тэр хүнд эрчим. Ул биелэж ин, сул биелгэж ин тий. Өөрийн ирэхгүй тэр нэг эрч хүчийг нь унтал дарж штэ. Тэгээд шийдвэрлэж чадахгүй болохоор яг нэг хүнд чулуун даруулсан юм шиг. Тэ тийм хүн юмыг өргөө аваад харах хүн өөрөө ирэхгүй ядарч байгаа учраас унана гэж яддаг байхгүй юу? Хүнд эрчимдээ дарагдана. За тэгээд тэр хүнд эрчмийг уншихаар одоо тэр хүний амьдралын шийдвэрлэж чадахгүй асуудал шууд мэдрэгддэг. Тэгээд тэрийг нь тайлах ухааны сүнснээс нь асуудаг. Сүнс нь хэлээд өгдөг. Та тэгээд тэгч. За одоо та бидний сургалт чинь тийм штэ бүгдийнхэн сүнсний төлөвийг мэдрүүлцдэг. Сүнсэнд нь итгүүлдэг тий. Сүнс ашигыг нэгээд өчтөг учраас за та сүнсэн дээрээ төвлөр. Тэгээд наад одоо ирчмээ ийм одоо учраас ингээд унчжээ. За төвлөрөө цагаан өөрийгөө засчихаа команд өгöd гээл. Өөрөөр хэлбэл тэр хүний тарих шийдэлж чадахгүй асуудлынхаа хүндэрчмийг сүнсэндээ даатгаад намайг энэ зовлонгоос гаргаад өгөөч гэд команд өгч байгаа. Тэнгүүд сүнснийхээ эрчим тэр зовлонт хүнд эрчмийг нь тайлах эрчим өөрлөө нь явуулдаг. Тэр нь явагдаад сайхан тавирдаг. Сайхан л өвдөөл, зовоол, уйлал, дуулал тий. Бүр амьдрал яатсан гэмээр тамд орсон юм шиг мэдрэмж аваад ирсэн хүн тэгээл сайхан болчдөг байна шүү дээ. Тэгээд хэн засчав? Таны сүнс. Өөрөөр зассан байна. Тэг тоолонд тарих сүнсэндээ итгэж эхэлдэг. За энэ бол удирдлагатай явж штэ тий. Гэтэл бид нар ингээд сүнсэнээр төвлөрөөд та сүнсэндээ итгэж чадах юм бол таны тархинд чадахгүй байгаа болгоныг тэр чадах учраас тий таны бүх зовлонг тэр төгсгөж чадах учраас сүнсэндээ найд, сүнсэндээ итэг, түүнээсээ хариултыг хүс хай тий хүн зовлонгоос ангижихын тулд хүнээс биш өөрөөсөө хайх ёстой. Тэгээ өөрхөн сүнсний дотроос нь туслах гэдэг байхгүй юу? Яагаад гэвэл бидний бүх зовлон сүнс тайлахаар чадамжтай байдаг учраас хүн тууллаараа тэр бол зовлонгоо туулаад туулсан зовлонгоо өөрөө буцаагаад зэгсэлж чадах учраас тий хүнд чадна гэсэн итгэлүүд нь орж явсаар хагаад бүх зовлонгийнхаа ард гарсны дараа хүн сая ямар ч зовх шаардлагагүйгээр бүтээх хүчтэй болсон байдаг. Зовсон бүх шалтгааныхаа учрыг ойлгоцсон учраас адилхан зовж байгаа хүмүүстэй тусалж чөлөөлж чаддаг. Ингэж одоо бид нар өөрийнх нь дотор юм систем. Энийг хүмүүс болгоно гүний сэтгэл зүгэж яддаг байхгүй юу? Гүнд байгаа сэтгэл зүгөө ойлгох юм бол та тэнд зовоод байгаа ичмээсээ ангижиж чаднаа. Яаж ойлгох юм? Таны сүнсний ухамсар танд тусалдаг байхгүй юу? Дотор өөрөө өөртөө ярилцах. Гэтэл хүмүүстэй ингээд би энэ хувь хүнийхэн зовлон барах гад тэг танаа сургалтанд орсон чинь миний зовлон бүр дийлдэгэ боллоо. Тэгсэн чи яасан байх нь? Тэр хүн хувиа ачээж орж ирсэн байх нь шүү дээ. Нэг жоохон зовлонгоос салж ирсэн чинь тэр зовлон болгоныг нь тайлж чадах сүнсэн сэрхстэй болдог. Сүнс сэрхээр өөрийгөө зовоож байгаа бүх зовлонгоо туулахыг хүсдэг. Тийм учраас нөгөө сорио зовлонууд нь араасаа өөрт нь ирдэг. Хаанаас ирээд байгаа? Дахны чадахгүй болгон л өөрт нь тулгараад сүнсэн чадна гэж итгүүлэх гээд нэгсэндээ богино хугацаанд маш их зовлон тулах хэрэгтэй болдог. Сайн штэ. Ядгуул зовлон болгоны ард те таныг өсгөж дэвжүүлэх хүч хөгжил дэвшил таны сүнсний таны ард бат байгаа гэсэн мэдрэмжүүд маш их өсөлт орж ирдэг. Өсөлт нь хаанаас юм? Сүнсний чинь чадвар чадамж авяас бэлэг суу ухаан болж орж ирдэг. Ингэж хүн өөрөө өөрхөн дотор ингээд өөрийгөө цэвэршүүлж угаадаг. Энийг зовлон гэдэг үгнээс айцаас бидрийг аяг хүлж байна тий. Одоо зовлон гэдэг үг чи өөрөө одоо нөгөөнд нөгөө эрчим шингэсэн байдаг штэ тий. Тухайн тэр үг зовлон хүн болгоны одоо хүн төрөлхтөн болгоны зовлон гэдэг юм дээр ашиглагдсан үг учраас өөрөө асар их тийм хүнд эрчим шингээсэн
зовлонтой үг болсон байгаа дээ шүү дээ өөрөө. Айчмаар үг болсон. Тийм. Тэгмээ тэр айдаг тийм. айцаасаа болоод зовлон гэдэг үгэн дээр амир хүнд бараг нэг зовоод авахгүй байгаа нэсээ зүр зовлон гэдэг үгнээс нь бараг тэр эрчимд нь өөрөө зовчод байгаа юм шиг гацчихдаг. Шууд тэр үгнээс айгаад гацчихдаг. Тэгээ зовлонгод давж гарч чадахгүй учраас хизээж хөгжихгүй яг л байдаг та байсаа л байгаад үхээсгий гэдэг чи тэгээ үхчих юм гэсэн. Тэр зовлон бараг зөвөр дээ дээс нэг хэлжсэн шүү дээ. Тэг хөгжил, дэвшил гэдэг үгээр соличих юм бол хүн зөвөр хөгж дэвшгийн төлөө бараг зовлон жаргаад туулах юм шүү. Тий жаргаж туулна. Тэг чин бөөн баяр штэ. Одоо бид хэдтэй сарай орж ирэхэд баярлдаг штэ. Сарай орж ирэхэд баярлал. Эний цаана гарахын тулд ямар ухаалал орж ирэх юм болоо гэлсүнсэндээ тий. Тэгэл ухаалал орж ирэхээр ухааллуудаа хоорондоо ярилцаал. Тэгэд нэг зовлон дуусгаад хамгийн гол нь бидний энэ би эд эс тий гэдэг нэг сүнсний эрчмээр ингээд дүүрж идэг учраас бидний ингээд эсэнд байгаа эрчим бусдад нь маш хүчтэй нөлөөлөх. Амьдралын эрчимтэй болчих юм гэсэн чинь амьдралын эрчмээр бусдад нөлөөлөх чадамжтай болно. Тэгээ ингээд амьдралын урсгалыг эрчмийг урсгаж чаддаг болоод тэгэхээр хүнд бидний аюул эрчим энергиэр засал хийдэг штеп. Шууд нөлөөлдөг болдог. Ерөөсөө хүн энэ амьдралаас те ойлгоцсон юм болгоно эзэмшигч болчтой юм штеп тий. Юу та ойлгож ухаарна тэрнтэй холбоотой эрчмийг та эргүүлэх хэрэгтэй болчихдог. Тэгвэл одоо жишээ нь ингээд за одоо инкод гэдэг үндэ ингээд дотроо амьдралын тэр хайр гэдэг амин хайр гэдэг эрчмийг өөртөө удирдах сурахын тулд сориогоо давж яваа. Цаана нь сүнс нь бүх амьдралын хайр эрчмийг удирдах ихшиж чаддаг сүнс байгаа шүү дээ. Тэгвэл одоо хүн болгон өөр өөрийн өгдөлтэй авьяастай гэдэг шиг тий инх одын өгдөл бол хайраар бусдыг тий хайрыг яаж хайрлахыг ойлгуулдаг. Өөртөө байгаа хайрын амьдралын хайрын эрчмээр бусдын зүрх сэтгэлийг дүүргэж тий энэ зовлонд тархины хайр гэж ойлгоцсон бүх төрөлөөс нь гаргадаг. Хүний ингээд зүрх сэтгэлийн хайр гэдэг амин эрчмийн урсгалыг юуны тулд зориулахын юуг хайрлахын гэдгийг дотроос нь ингэж илчилж гайхаж ирдэг. Одоо тийм өгдөлтэй байдаг шүү дээ. Гэтэл хүн энийг ингээд дээд чадамж буюу сүнсээрээ хийгээд эхлэхээр маш олон хүн зэрэг нөлөөлөгч. Тэр хүмүүст амьдралтай хайрлах урлагаар дамжуулаад амьдралыг ойлгуулгач. Гэтэл амьдрал гэдэг чинь тэр чигтээ хайр шүү. Ядвал бидний сүнснээс амин эрчим орсно. Тэр амин эрчим чи өөрөө бидний хэлээд байгаа хайр гэдэг эрчим. Жишээ нь аав ээжээстэй бидэрлүү зүрх сэтгэлээрээ урсгаж байгаа, үрээгээд урсгаж байгаа тий бүх юмны төлөө үрийнхэн төлөө амьдарч байгаа гэдэг тэр эрчим тийм бидэд зүрх сэтгэлийг нээж идэг аав ээж маань бидэрт зориулаад тэндээс ээж аавын хайранд буюу амин эрчим төссөн хүүхэд ямар өөр гэдгүү тий ээж аавын хайрыг мэдрэг үсцэн тий хайрлуулаг үсцэн хүүхэд ямар өөр гэдгүү энэ хоёрын зүрх хайрыг ойлгуулах гэдэг шүү дээ. Тэгээ хайр бол тэр чигтээ амин урсгал. Амин урсгалыг тий ухамсарт амин урсгал урсгах юм уу? Ухамсаргүй зовлонт амин урсгал урсгах юм уу? Тий. Гэтэл зовлонт амин урсгал гэдэг чинь урсдаггүй юм аа. Зогсцсон. Зүгээр л одоо үх гэж байгаа юм шиг хайрладаг нэг тийм хайр шүү дээ. Илүү хайрлахаар хүчих гээд байгаа юм шиг тэхэлтэй тий. Би чамд хайраа өгсөн. Буй амин эрчмээр зарцуулчаад энэ зүрхээ хаацсан. Тэгээд би чамд хайр өгсөн гэд. Би чамд амьдралаа зориулаад тахаа тий. Миний амин эрчим дуусчих гээд чинь. Өгөөч тий чи өгөөч гэд. Нэхэлтэй. Энд чинь цаанаас нэхээд байгаа чинь. Бага амин эрчим өгчүүд тахаа чи өгсөнгүй гэхээс өөр аргагүй байгаа ч тий. Тэр юм хүмүүсийн ингээд зовоод байгаа шалтгааныг яг сүнснээс айхаар аргагүй. Аргагүй их нь л тийм хөөрх юмд. Гэхдээ хүн болгон сүнсээр нэхэд тийм аргагүй амьдралаас гардаг. Амьдралыг өөрийн талд оруулна гэдэг чинь тийм асар их ихтгэл штэ. Таны сүнс амин эрчмээ тий амьдралын ямар урсгалаас тань руу юу болж байгаа. Тэр дайны та итгэл үнэмшилтэй, амьдрах хүсэлтэй, асар их хүсэл эрмэлзэл зоригтой тий бүтээж хийхийн донтой. Тэгээ тэрийгэ үйлдэж хийхдээ үнэн жаргалтай байдаг. Яг бол хүмүүс хобби гэж ярьдаг штэ дуртай зүйлээ. Хүмүүсийн дуртай зүйлийн ард зүгээр л сүнсний хүсэл тэрийгэ дагах
юм дагвар эрчмэл байдаг. Тэгэл сүнсний хүслээ дагаал орж ирэх эрчмийн тосгол хүнээс одоо эрч хүч ундардаг. Дуртай амьдараа ядралгүйгээр байдаг тий. Дургүй юм ийгээд ахаар нөгөө нэг нөөц эрчим нь багтчих гад зовж хийгээд байгаа. Ядарч хийж хийснийхаа хэмжээгээр эрчим нь байхгүй ядраад. Тэгээд унтахын төвс, амархын төвс, унтаж амархаал сайхан болчих юм шиг тий. Амралтай амьдрал жаргал юм шиг санаад байна. Гэвч бид нэр амархын төлөө амьдрдаггүй байгаа л да. Одоо нэг хүн гэдэг амтан тий ингээд нэг цаанаасаа нэг өөрийнхөө гэж байгаа юмд нэг юм нэг одоо хамгаасан өнгөөс нэг тийм сэтгүү байгаад байна л тий. Одоо ингээл амьдрал гэж ярангууд тэрэн донд өөрөө амьдрцсан гэж үзэж байгаа болохоор нөгөө амьдралынхаа аюуг хичнээн болж бүтэхгүй ингээд зовлонтой зүдгүүртээ туучж байгаа ч гэсэндээ тэрийг нэг хамгаалах гал тий. Ингээд нэг ядаад байд юм шиг санагдаад байгаа. Тэгтэл яг үндэ бодтой ингээд за өөр өөртөө зүр үнэнгээрээ нүр тулаа гэдэг ингээд яг бодтыг нь харуулах юм бол тий. Тэн дотор бид нэр маш их юм нэг сонин зовлонгийн тойрог дотор гаццсан нэг юм хүүхдээ гажцсан юм амьдралаар амьдраад байгаа хэрэг тий. Өөрсдөө гаж донтой боллоо зовлонгийн тойрогт гажцснаа. Сая хүн сүнсээс ирээс үед л хардаг. Харин тий. Бусад үед харах боломжгүй шүү дээ. Яг бол хөндлөнгөөс харах тэрийг харуулах сүнс орон зай чинь тань давхар хүний одоо нүд жишээ нь тархиар хардаг нүдтэй хүмүүс байгаа шүү дээ. Бүгд тийм. Тэгвэл сүнсний нүдийг нэгтгэхэд тэрийг сая мэлмийн нэгдэх гэж ярьдаг байхгүй. Сүнс шал амьдралыг өөрөөр харуулах тэр мэлмийн нэгдэж байгаа байдал. Тэгэнгүүт одоо хүний ингээд дотор нэг ухамсар тэлэх гээл нэг яриад штэ. Энэ их ухамсартай хүн. Чи наад хүнтэйгээ тэ амьдрахад чи завхгүй гэтэрхэлтэй. Яг бол ухамсартай хүнтэй амьдрахад завхгүй гэдэг чинь тэр хүн зовлон үүсгдэггүй хүн байна штэ. Завхгүй шалтгаануудаа мэддэг учраас тэ зовлонд байдал хүнд өгөхгүй байх гэж найдаж байгаа. Гэтэл тэр ухамсарт хүн чинь тэ бас сүнсний хоорон зайд хэр тэлсэн юм бүү мэд. Тэ? Тэр ухамсар гэдэг үг яг жинхэнэ утгаараа ажиллаж гэнэ үгүй юу гэдэг юм аа тийм шүү дээ. Бидний шин чанарын ертөнцид ухамсар гэдгийг ойлголтоор яваад байна уу гэдэг тийм. Тэр яг ухамсар гэдэг үг чинь цаанаа бүр маш нарийн баг ярих юм бол хідэн цагийн юм болохоор тийм юм байдаг. Яг хөө илүү бусдаасаа оюун ухаан илүүтэй өнийг хүн ухамсарт хүн гэж ярьдаг. Гэтэл яг бүр сүнсний ухамсар гэж агуу бүтээх бүх зүйлийг чадагч тийм ухамсар гэдэг. Тэрийгээ хүн эзэмшээд эхлэхэд хүний амнаас чадахгүй гэдэг үг гарахаа болоод чадна гэдэг үг гарахаа болоод зүгээр л хийдэг. Яг бол бүгдийг хийх дотор хүч нэгдсэн юм шиг. Тэгвэл хүч гэдэг хэмжээ хүний дээр ухамсар хүнээс гарч байгаа тэр амин хайр тий тэр хоёрын үр дүнд бий болсон амьдралыг ойлгох арга ухаан байдаг байна шүү дээ. Тэр одоо хүмүүстэй ч энэ нэг аргатай хүн суусан газаасаа шороо хатгадаг тий хаач явсан амьдрч чадна. Гэтэл тийм одоо арга ухаантай хүмүүс за шундлын сэтэлтэй бол ингээл нөөц бэлдээл баян тансаг одоо юу гэдэг юм. За тэгвэл яг тийм сүнслэг арга ухаанд тийм баян тансаг нөөцний юу ч байдгүй. Тийм зүгээр тухай агшиндаа амьдрсан шиг амьдрах тийм хүсэл байдаг. Нөөцлөг шаардлагыг мэддэг. Яагвал би чинтэй амир чимэр дүүрсэн. Сэтгэл чинь дэлхийгээр дүүрсэн байхад дэлхийн бүх юм таних юм шиг мэдрэгдэж байхад юугаа нөөцлөх юм. Тэгвэл энэ нөөцлөг сэтгэлгээ гэдэг юм чинь өөрөө айц сүртэй газтэй тийм байна тийм. Амьдал амин урсгалаа нөөцлсөн зүйлээрээ нөхөх гээд ядаад байгаа арга ятсан байдал байгаа. Гэтэл хамгийн амар зүйлэндээ хичнээн баян хүн ч завсаарлагдав. За тэгээд энэ одоогийнхаа дугаарыг ингэж ярих юм бол тий маш өргөн цар хүрээтэй сэдв учраас дараагийнхаа подкастаар бас дэлгэрүүлээд үргэлжлүүлээд ярилцъя. Ямар ч байсан манай сонсогчид одоо энэ нэг амьдралынхаа үнэн рүүгээ нэг нүр тудлаад хараасаа тий би яг өнөөдөр үнэхээр амьдраад байна уу? Эсвэл би зүгээр амьдралын дүр тоглоод яваад байна уу? Энийг зовоод байгаа амьдрах гэж ядаад байна гэдэг нь гоё юм тий.
зоодоо зовлонхаа шалтгааныг цааш нь өнгийгүүд бүр гүн рүү нь харж чадчихэв нү? Эсвэл өнгөцгөн тэрэн дотор эргэлдээд байна уу гэдэг дээр бас нэг дүн шинжилгээгээд бодоод үзээсэй тий. Тэгээ цааш нь бас подкаста түгээгээрээ, шеэрлээрээ. Тэгээ дараагийн дугаараараа уулзцаая. За тэгэх.